Луфигийн тухай таны мэдэхгүй сонирхолтой баримтууд. Та бүхэн Луфиг ямар хүчтэй болохыг мэднэ дээ. Гэхдээ түүний резинэн бие зүгээр л нэг чадвар биш шүү. Тэр бол хүсэл эрмэлзэл ийн бэлгэдэл. Түүний мөрөөдөл нь түүнийг улам хүчтэй болгодог. Луфи хоол идэхдээ хэнээс ч дутахгүй. Тэр яг л хар хөндий шиг хоол иддэг. Нэг удаа тэр бүхэл бүтэн армийг тэжээх хэмжээний хоол идсэн гэвэл та итгэх үү? Луфигийн инээд бол түүний хамгийн онцгой зүйлсийн нэг. Шиш шишиг гэж инээх нь түүнийг ямар ч нөхцөлд өөдрөг байж чаддгийг харуулдаг. Энэ инээд нь бид бүгдэд урам зориг өгдөг шүү дээ. Түүний зорилго бол дэлхийн далай тэнгисийг эзлэх биш, харин хамгийн эрх чөлөөтэй хүн болох явдал юм. Тэрээр хэнээс ч хамааралгүйгээр өөрийнхөөрөө амьдрахыг хүсдэг. Энэ нь бидэнд юуг сануулж байна даа? Луфигийн тухай эдгээр сонирхолтой баримтууд танд таалагдсан уу? Хэрэв та One Piece-ийн тухай илүү ихийг мэдэхийг хүсвэл дагаарай. Мөн коммент хэсэгт дуртай дүрүүдийнхээ тухай бичээрэй.